Сайн байна уу? Хишигжаргал багш байна. Ингээд бүгдээрээ амны өнцгийг маш гоё ийшээ өргөдөг, инээмсэглэсэн залуу төрхтэй болох дасгалыг хамтдаа сурцгаая. Инээж байгаа юм шиг амны өнцгөө өргөе. Энэ амны өнцөг орчим нэг тийм чичирхийлж байгаа мэдрэмжийг ав. Энийг авахгүй байх юм бол дахин дахин удаа хийгээрэй. Яг энэ мэдрэмжийг мэдэрсний дараа амныхаа өнцөг дээр хуруугаараа дараад саяны дасгалаа хий. 20 удаа хийгээд 10 секунд барьлаа. Суулгалаа. Энэ хэсэг дээр нэлээд чичирхийл, нэлээд идэвхтэй чичирхийл. Магадгүй энэ мэдрэмжийг авч чадах юм бол олон удаа давтна. А дээрэс нь амыг ингэж хоёр тийшээ хүчил татаагүй маш сайн анзаараарай. Зөвхөн өнцөг дээрээ хөтөлж байгаа.